хүнтэй ингэж муу хүн биш, сайн хүн хулгайчиг байдаг. Баримтчилдаг хүнийг хэлдгийг сайн хүн байдаг. Хулгайчиг барьдаг хүн. Хулгайчийн цагдааны барьдаг. Цагдаа нөгөө нэг хулгайчиг байлаад тэгээд шорон чидээд хайчтыг. Сайн хүмүүс цагдаа болдог. Хулгайчиг барьдаг сайн хүн. Цай үдэл хийдэг, түндээ тусалдаг, төгсөл байгаа хамгийн сайн хүн нь цагдаа гэдэг. Хулгайчиг барьад ганц цохоод. Цагдаа гэж хүмүүсийг баримжилдаг хүнийг хэлдэг юм аа. Замын цагдаа бол хүмүүсийг торгоод, замын цагдаа биш хүмүүс торохгүй. Зам дээр ингээд цагдаа зогсдог яагаад гэж цагдаа ийш овн, ийш овн ингээд ингэж хэлдэг. Цагдаа ч нөгөө хуулаа нүүнэш яваа, нүүнэш, нүүнэш, нүүнэш гэж явуулаад байдаг шүү. Эрэгтэй хүмүүс. Тэгтээ жоохон эрэгтэй хүүхэд болохгүй, харин том эрэгтэй хүмүүсээс бол. Цагдаа гэж хүн мэрэгчлийл хүн. Хулгай чи баян. Цагдаа бол сайн. Амрын гэрээ танууд нэг нүү хулгайчдуу ингэдэг. Сайн. Хулгай чи барих хүн. Хүний баримлсан, хүнийг хамаарна. Ийм хүн байдیں۔ Нөгөө хулгайчны хүн. Хулгайч байдаг. Хулгайч юм хулгайлахаа баямчилдаг. Баямчлаа шолонд оруулдаг. Монгол телевизээр Нямгараг бүр 19 цаг 30 минутаас хүлэн авч үзээрэй. Ерөнхийдөө тэтгэгч Брик Хаус. Хүүхдийн хязгааргүй орчин.